1 5. За, та нар одоо намайг яг юу хийж байна гэж бодож байна. Манай хоолыг надад гадаа. Энэ л гялбаад байгаа юм шиг харагдах юм. Йоо, гялбаа юм. Гэт за за одоо яг миний гаранд яг юу байгаа вэ гэхээр би өөрөө хийсэн зүйл. Энэ хардаа ингээд энэ бол зүгээр энгийн заяо. Хөөрхөн тоглодог зүйл. Энийг би хүнсний скотчоор хийсэн. Энэ бол хамгийн жижиг нь. Би хоёрыг хийсэн. Энэ хардаа бүр аймар том. Би энийг болохоор шампунь усыг нь бас шампуньтай хольж авт юм байлээ. Их хөөрхөн ийм хөөрхөн зөөлөн. Тэгээд би энэ дээр сая зураг зурсан ч аймар муухай харагдаж болохгүй бас цоолчих гээд байсан болохоор бас эвгүй байсан байхгүй юу. Тэгээд гэртээ их гэнгүүт нэг болохгүй байсан юм аа. Тэгээд би одоо ингээд гудны амарт хийж. Тэгээд би яг буцаа аймар хөдөлгөөд тэгээд ийм хөөрхөн. За, би энэнд бол өөрөө хийсэн юм. Энэ гэхдээ өөрөө хийсэн хийгээгүй угаасаа аймар гоё байгаа байхгүй юу надад бол аймар гоё байгаа. Аймар одоо юу хийм дээ? Good. <laughs> Good гэж. Ой, да. Тэгээд энд бол би яг хийсэн хийгээгүй угаасаа 10-аас 10-ыг өгнө. Тэгээд энэ аймар гоё. Бас жоохон юутай хийгээрэй заяа. Оо. Юу зүйлээ. Жоохон жоохон зөөл байгаарай заяа. Одоо жоохон одоо би энийг ингээд тулгацсан боож байгаа шүү дээ. Ингээд тэгэнгүүт одоо бүр ингээд эндээс нь боогоорой заяа. Тэгвэл их гоё болт юм дээ. За, манай найз ирж байгаа шиг би хараад байгаа. Би бас найзтайгаа бас нэг бичлэг хийж байгаа хэрэгтэй байгаа. Аа, ирсэн байх шүү. За, баяртай, guys.